三行哎，不啊你，啥啦？哎，你看，还给这个红红的，是铁杆个子。Тэр хүнд гаргасан сэтгэл нь хүрч чадчихвэл тэр хайр юм болов уу гэж боддтой юм да. За хайр гэдэг их олон утгаар яригдах л бах л да зүгээр юм. Залуучуудын хувьд бол хайр гэдэг чинь одоо итгэл дээр л толгорлно л гэж боддог. Амьдралд одоо алдаж амхны тэр байлгүй л яах вэ? Гэтэ хүлээцтэй бие биендээ хүлээцтэй төвчээртэй гой тийм эвсгэл байвал тэгэл гол нь хүлээцтэй биевнийг уучлж чаддаг харилж чаддаг байвал амьдрал ер нь болно ахал гэж боддог шүү дээ. Оо та хато сама дурасаа на Яг ингээд хүмүүсийн хацаа юм харилцааг хажуунаас нь харахаар яг энэ дээрээ жоохон нэр алдаадах шиг байна да. Залуу эмэгтэйчүүд яг ийм дээрээ жоохон ийм байх шиг, эрэгтэй жоохон ингээд байх шиг байна гэдгийг илүү анзаарч иж магадгүй нэг гаднаас нь харж байгаа учраас тийм. Мэтэн хүн чинь бид нар ч аягүй тэнэг шттэ ер нь. Тэгээд хилээд өгмөр байсан ч гэсэн над шиг одоо амьдралын нөгөө алдаа хосын харилцаан дээр туршлага муутай ийм баачгаагаас бас нэг хүн сонсохгүй байх л да. Гэхдээ яг ингээд харахад бол би ингэж боддтой эмэгтэй хүн заавал нэг тогс шиг байх гад ерөөс хэрэг байхгүй мом хага хамгийн түрүүнд харуулсан дээр юм лээ хосын харилцаан дээр ялангуяа би жоохон заримдаа ингэмээр залхуурмаар байвал аягаа угаахгүй хондог шүү тэгээд би одоо намайг хайрлахгүй байвал үйлч гоншихно шүү тэ чамааг би өөр юм хтерө харуул би жоохон хардц сэрдэн шүү гэт ингээд муух юм аа ингээд төрүүлээ танилцуулахгүй яг онгоох шиг танилцсан гутаа бөө хэрүүл алаад би чамааг тэр их чинь мэдсэнгүүгээл ширдэлцээл хэрэлдээд ингээд байгаа юм шиг санагдаад байдаг хөөе тэрний оронд хүүе би ааштай Чаашгүй юм гэдэг хүн хорвоос олоод авчаарай. Би ааштай. Би цаг барьдаг хүнд би дуртай. Над хэлсэн амда хүрдэг ирэх хүнд би дуртай. Тэгээ хүний өмнөөс амьдарч байгаа юм шиг ялхаа чивтээд хүнээр тижэлэх гээд байгаа хүнд би дургуу. Аа. Ингээд ингээ хэлчмээр байгаа байхгүй тий. Ядан шиг гэр бүл дотор илүү нээлттэй ярилцвал илүү ойлголцох харилцсан тий. Яг чиний хувьд ачаалал юу юм тий. Харилцаа гэж юу юм тий. Тэгээд илүү чөлөөтэй ингэж харилцах юм бол илүү тийм гэр бүл дотор зөрчил ер нь арай баг гарах байх. Угаасаа гэр бүл чи угаасаа энэ хүн төрөлхтний энэ гэр бүл чи угаасаа төгс биш зүйл байхгүй тийм ээ. Дандаа л асуудалтай байдаг тийм ээ. Дандаа л янз бүрийн асуудал гарч ирэх тийм ээ. Илүү энийг дайрсгаар, илдгээр харилцсан энийг хүндэтгсэн тийм ээ. А энийг бас хув хүн тийм ээ. Өөрийн гэсэн үзэл бодолтой хув хүн гэдэг хүний эрхийг хүндсэн байдлаас ингэж хандлага өөрчлөл илүү дээр хаа. Ноо маа залуучуудын амьдрал төлөвлөлттэй энэ нэлийн тийм яг бүгд биш гэхдээ ихэхтэй маш тийм хөнгөнсөг байдлаар хандж байгаа нь илт мэддэг байхгүй яг тэгэхээр одоо шилбэл дээд сургууль төгсөхөөс өмнө л хүнтэй суучсан байх ёстой гэсэн нэг юм яваад байгаа байхгүй тийм тэгэл дүнгийн зарим нь төгсөөг ойтон багтаа зарим нь төгссөн гутай л хэвээр гэс нэг залуутай гэс нэг барьж аваал тийм сууж аваал гэс хэр болвол гэс хөхтэй болоо тийм а гэтэл нөгөө хүн ч зүгээр хамгийн наацхын хөдөлмөрийн зах зээл тэр огт бэлтгдээгүй тийм сайн босрал олж авч чадаагүй байж байгаа гадаад мэрэгжлийн гадаад хэлийн мэдлэг байхгүй тийм мэрэгжлийн ажлын туршлага байхгүй тийм 20 ид гэдэг чинь бол дүнгиж эхэлж байгаа нас 30 40-ноос 30 40 наснаас тэр хүүхдийн амьдрал гэр бүлийн амьдралыг үүсчихэд харьж бүр илүү бүр нөө залуу байхдаа бүх юмаа үүсгэсэн одоо нэг хэсэг юм сатараад гахаад байхгүй сан гэр бүлийнхээ амьдралд анхаарал явуучих юм болов гэж боддог байхгүй ялангуяа нөгөө яг жинхэн сурч болох насан дээр гэр бүл хүүхдтэй болчоор тэр хүн нөө цаашдаа сурж болсох цаашдаа нөрөг ядаж нэг санхүүгийн доктортой болох тал дээр аюу тийм хүндрэлтэй болж байгаа юм л та. Би сонсч ирсэн. Одоо энэ Азийн орнуудад тийм одоо манай хөрш одоо Солонгос, Японы хятад гэдэг тийм энэ тайван төрч ингэдэг ч жааш бүсүүчүүд нь хизээч өөрийн гэсэн ажилтай, өөрийн гэсэн ажилгүй тийм өөдсөн өөрийн гэсэн байртай залуучуудад болцдог гэж байгаа юм. Тийм. Нихласаа энэ аюу тийм материаллык зүйлийг шаардаад байгаа юм шиг мөртлөө яг үндэ бол тийм чинь залуучууд аюу хариуцлага жилж шүү дээ тийм тэгэд одоо шил залуу хүмүүс би өөрөнгө гэсэн тийе ажилтаа би бүхэлдээ ар гэр аваад явах тийм санхүүгийн чадвартай болохгүй л би бүсгүй үнтэй болцох ирэхгүй тийм найзууд дээр ингээл жишээ аваад бодох юм бол төхрүүд нь ингээл мөнгө л авчирж өгч байвал болоо тэгэл ерөөсөө тэр их нэр бол өглөө босдол орой бараг 11 12 хүртэл гэртэ ганцаараа тэгэд Тийм байгаа юм хтэй хүн бол нэрээ
бараг нөгөө нэг сингл хүнээсээч бараг 7 дөрөм шиг санагддаг. Яагаад вэ гэхээр ингээл өдөржингөө нэг хүнээс ингээл халамж ч юм уу те ингээл хүлээгээл нэг тийм хүлээлттэй. А сингл хүмүүс бол яг хөөтэй ингээл ганцаар амжи хэнийг хүлээхв те ер нь бол бас нуурлагын бид нар чи их олон найс нөхдтэй тэгэл ингээл салбар салбарын найс нөхдтэйгээл яриа суун. Тэгэл тэгэхээр чи тэд нар чи ингээл гэр бүлийн амьдралаа ярина, асуудлуудаа ярина, тэр болгоны чинь би аа одоо би чинь цаашдаа гэр бүлийг зохиох ёстой хүн энэ дээр би дата хураагаад яваад байна. Аа тодорхой хэмжээнд бас тэ. За би чинь бас нэрээ ийм асуудал төр ингэдэй юм байна. Би чинь бас ийм энэ дээр жоон төвчээр таандах хэрэгтэй юм байна шүү. Тэгээ манай Монголын нөгөө нэг одоо эр эмгүй амар тийм тийм гүчүүд цантай юм шиг. За гүчүүд ачи ингэж байна үү те. Тэгвэл би ингэнэ. Би чам руу төрүүлж чинь гэж юу яд гинсэр. Тэгээд ингээл явж байгаа. За яг хуу ингээд за би гүжилтлээ гэж бодъё л та. Тэнгүүд нөгөө эмэгтэй нь ингээл дистэс жаад хаана байж гэдэг юм уу гэж бичим. Аа чи бичихгүй яа гэх тээ. Аа тэгвэл тэгсээр гаад ингээд би өөнийгөө өөгшүүлсэн. Хараа би энэ сканыг яг ингэж би батгуур энд нэг бариул хийчихвэл аюу гой харагч ингэ. Юу солиороод байгаа. Бөөнг хэрэл гоё гац та. Яг ингээд хэрэлдэж шнэ. Ингээд хоёр өөр үдэл бодлооч ирээ тээ. Тэгээ бид чинь хамраа ухаа сууж авахгүй шнэ. Үргэлж чинь жижигхэн тэмцэл тэнц чинь мараа өөр өөрх үдэл бодлыг илэрхийлсэн зүйлээс эхэлж байгаа болохоо. Одоо юу гэдэг би нэг хүнтэй ингээд гэр бүл болчлоо л доо. Тэнгүү чинь чи ийм байх хэвээр ингээд хэвээр гэл өөрийнхөө үдэл бодлыг тулгаалж эхлэх юм бол асуудал гарна. Чи яах вэ ингээд чиний би яах вэ чинийхэр байх хэвээр тээ. Тэнгүү чинь тэгвэл чи ин байх хэрэгтэй гэж эхнэр нь чи ингэх хэрэгтэй чи ийм байх хэрэгтэй чи өөрөө хувцас авгач гэдэг юм уу юу гэдгийг чи өөрөө хаолаач гэдэг юм уу те бүх юм дээр ингээд гоё тавтай байвтай те тийм байвал зүгээр ингээд заавал нөгөө эхнэр нь гэртээ суугаал одоо ингээд гэр орныхоо бүх ажлыг эхнэр нь хийгээл те тийм биш ерөөсөө л эрэгтэй юм битэ хоёр хүн тавтай байвал